Харин одоо танд Эко Монгол сонгоны хандыг танилцуулж санал болгож байна. Та бидний өдөр тутмын хүнсний хэрэглээнд сонгоны банк хэрэглэгддэг. Азийн ихэнх орнуудад, түүн дундаа Япон, Солонгос зэрэг орнуудад сонгоныг хандалж хэрэглэдэг бөгөөд энэ нь эрүүл залуу амьдрахад сонгоны аж тустай болохоор банкны хоол хүнсэндээ хэрэглэдэг билээ. Харин Эко Монгол сонгоны ханд нь таргалалтын эсрэг буюу жин бууруулах, эдүүлчингээс салах гэж байгаа хүмүүст маш тохиромжтой бүтээгдэхүүн бөгөөд сүүлийн үед бүсгүйчүүд сонгон дөшөлт хийж турах зориулалттай хоолдог болсон. Сонгоны ханд нь дотор эртний өвхийг задарч биеэс гадагшлуулдаг давуу талтай бөгөөд мөн чихрийн шижин өвчний үед Эко Монгол сонгоны хандыг хэрэглэвэл нэн тохиромжтой билээ. Энэ үед цусан дэх холестерин ихсэж чихрийн шижин өвчний үед энэхүү Эко Монгол сонгоны хандыг хэрэглэснээр цусан дэх сахар багасч огтурждаг сайн талтай. Мөн түнчлэн эрдэнд хөрөглөгдсөн өөхийг задаж биеэс гадагшлуулдаг сайн үйлчилгээтэй билээ. Даралт хэлбэлцэх үед ч мөн та энэхүү Эко Монгол сонгоны хандыг хэрэглэх боломжтой. Энэхүү хандыг даралтын эсрэг ууж хэрэглэснээр даралт тогтворч мөн ханиадны вирусны эсрэг гисмит олон төрлийн аж тустай бүтээгдэхүүн билээ. Энэхүү сонгоны хандыг та өдөрт 2 уудыг уух бөгөөд 60 ширхгийг ууж 1 курс эмчилгээ болж хэрэглэнэ. Та бүхэн эрүүл мэндэд сонгоны ханд хэрхэн аж тустай өгдөг болохыг энэхүү танилцууллаа. Эрүүл Монгол хүн таны төлөө Эко Монгол сонгоны хандыг таны хэрэглэн санал болгож байна. Энэхүү сонгоны ханд нь том багсын 2 хайрцаг савлгаатайгаар худалдаалагдж байгаа бөгөөд намын супермаркетын бүх салбаруудаас та энэхүү бүтээгдэхүүнийг худалдан авах боломжтой юм а. Харин та илүү дэлгэрэнгүй